Тэс нэг асуулт байна. Энд эрчим хүчний энэ зохицуулах хороо гэж байвал хүмүүс байвал энэ эрчим хүчний үнийн нэмэгдэлтэй холбоотойгоор нэг асуулт асууя. За энэ эрчим хүчний зохицуулах хороо гэдэг байгууллага уулуурхаа олборлох боловсруулах аж үйлдвэр нөгөө нэг крипто валют банк санхүүгийн салбартаага яг энэ манай харилцаа холбоо энэ интернетийн үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагуудын эрчим хүчний үнийг 4-5 дахин нэмэгдүүлсэн. Ийм шийдвэр гаргаад. Тэгээ одоо энэ уулуурхаан салбартаа ижилтгэж ингэж үзэж болох юм уу? Энэ харилцаа холбоог. Өнөөдрийн энэ баялагийг тэгш хуваарлаагүй байдал чи ер нь өнөөдөр энэ эдийн засгийн бүтц чи 93% байгаа мөртлөө энэ зөвшөөрөл аваад байгаа уулуурхаан компаниуд чи баялагаа тэгш хуваарлаагүй тал бас холбоотой шүү дээ өнөөдрийн нөхцөл байдал. Гэтэл энэ харилцаа холбооны салбар төрийн нэгч дэмжлэг байхгүйгээр олон улсад өрсөлдөхүд хэмжээнд очисон Монголын бараг цорын ганц салбар байхгүй. Төрийн ямар ч дэмжлэггүйгээр. Тэгээд сая тэр олон сангуудын асуудал яригдчихэд ч гэсэн бүх нийтийн үүргийн сан би харсан чинь 48 тэрбум төгрөгийг ашигын дараах 3 хуваараа бүрдүүлээд хувийн компаниуд өөрсдөө тэгээд 150 төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд 1226 багийг ямар нэг байдлаар нөгөө интернет холбосон байгаа шүү. Ийм том үүргээ хариуцлагыг биелүүлээд байхад яг нөгөө уулуурхаан салбартаа, банк санхүүгийн салбартаа адилтгаал нөгөө эрчим хүчний үнийг 4-5 дахин нэмэгдүүлсэн. За одоо ингээд төсвийн тодтгол орж. Төсвийн тодтгол орж ирсний дараа төрийн албан агч нарын цалин хөлс нэмэгдэх нэ. За үүний дараа хувийн хөвшилд энэ хүндэр тусна. Тэгээ хувийн хөвшил ахин одоо цалингаа нэмэх асуудлаа ярина. Ойлгомжтой шүү. За тэгээ үүний цаана эрчим хүчнийх нь үнийг нэмэгдүүлээд тавьцсан. Тэгэхээр манай энэ интернетийн үйлчилгээ эрхэлж байгаа компаниуд, энэ үүрэн телефон операторын компаниуд ямар шаардлага хэлж байгаа вэ гэхээр үнэхээр одоо бидний эрчим хүчийг ингээд 4-5 нэмэгдүүлсэн чинь хүнд тусч байна. Дээрээс нь та нар төрийн цалин нэмгэж байгаа бол бид нар цалингаар юм. За ингээд бид үйлчилгээний өлсөө нэмэгдүүлэх юм ярина шүү гэж. Тэгээ бид нар төрийн цахим шилжилт гэдэг интернетийн хүртээ хэмж яриад байдаг. Тэгээ энэ интернетийн чинь үн төлбөр нэмэгдээд ингээд дагаад энэ оператор чинь үнэн мөн өлсөө нэмээд иклүүл эх хэрэглэгч нарт маш хүндэр тусах байхгүй. Тэгэхээр уулуурхаан салбар дээр нэмсэн гэтэл дагалдуулаад харилцаа холбооны салбарын эрчим хүчийг нэмэгдүүлсэн байна. Энийг одоо анхаарач. Тэр крипто валют малют гэж нэмсэн байли. Манай энэ харилцаа холбооны интернетийн үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагуудыг тэр крипто валют малюттай ижилхэж үзэж болохгүй шүү дээ. Тэд нарыг нэмэн л үз. Гэтэл эрчим хүчний зохицуулах хороо энэ дээр ямар судалгаа үндэслэл барьж ингэж нэмсэн юм бэ? Тэгээ цаашдаа энэ интернетийн үн өлс нэмэгдчих юм бол нөө цахим шилжилт, цахимжилт, махимжилт бол одоо хүнд байдалд очноо. Тэгээ хөдөө орон нутгийн хэсгийг хүн дээр тусна. Улсад нэг их тийм мөнгө төрг бүрдүүлээд байгаа юм энэ нэмэгдүүлснээрээ байхгүй л байгаа шин. Тэр энэ дээр бас нэг анхаарч өгөөч л гэж би эрчим хүчний сайд хэлмээр. За, очилдөг шин асуулт надад байна. Эрчим хүчний сайд чаажсан. Очилсаад танд жоохон дэгстүүлсэн мэдээлэл өгсөн шиг байна. Цахилгаан эрчим хүчний үнийг өнгөрсөн жил нэмэгдүүлсэн. А 5000 киловатт цаг хэрэглээд сар да. Ажих үнэгчүүдийг 14%. 5000-аас дээшхийг нь бол 28% нэмэгдүүлсэн. А уулуурхаан цахилгаан гэдэг компани нэмэх нь крипто валют гэдэг олборлож байгаа ажих үнэгчүүдийг бол хувь хүнийг 38% нэмсэн. Тэгэхээр 4-5 дахин гэдэг бол хэтрүүлэгтэй тоо байна. Тэгэхээр одоо таа байна шүү дээ. Танд ингээд гомдол яриад байгаа хүмүүсийн асуудлыг манай эрчим хүчний яамнаас хүмүүс цуг очоод яг юу яриад байгаа юм бэ гэдэг зөвчлөх хорооноос ч хүн аваад очие. Тэг хүмүүсээ зөвлөлж байгаа. За, нэм осрын очилт гэшүүн тодорхойлж сая. За 2022 оны эрчим хүчний зохицуулах хорооны 504-508 дугаар тогтоолоор гарсан шийдвэр юм билээ. За оргил ачааллын үеийн цахилгааны чадлын тариф нь 9000-аас 32000-аас 9000 байсан нь 32000-аас 34500 болтол өссөн. 3.5-аас яг 3.8 дахин яг өссөн энэ бол үзүүлэлт. Өссөн байгаа шүү. Яг уулуурхад адилтгаал
харилцаа холбоо интернетийн үйлчлэг хэрэгжилж байгаа байгууллагууд гэдэг. Тэгэхээр эдгээр бол өөрсдөө үндэслэлтэй юм яриад байгаа. Тэгээ бид нар энийг уул уурхаатай адилтгаж бас болохгүй юм аа. А тэгээ би тань руу болоод эрчим хүчний зохицуулах ороороо манайхнаас хүсэлт явуулсан. Хүсэлт явуулсны дараа боломжгүй гэж хариу өгсөн. Тэгээ интернетийн үн нэмэгдэн шүү. Энэ дагалдуулаад нэг ийм байдалд очив. Тэгвэл бидний юун цахимжилт мантаа болох гэдэг шүү. Тэр уул уурхаатай адилхан энэ хариуцлага биелүүлэлээ явьж байгаа энэ салбарыг бас ингэж болохгүй л дээ. За өнөөдөр бол хэлс хэсгийн шидэж байгаа. За энэ сандралтаар төсвийн байгаар онд шилжүүлэн төсвийн байгаараа анхны хэлцүүлэг хийгдэн